Захин үзэгчтэй монголчууд та монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн хүзэгчтэй сумдаа сайхан амьдрыг нэвтрүүлгээ Төв аймгийн Батсүмбэр сумаас бэлтгүүргэж байгаа. Ингээд Батсүмбэр сумынхаа засаг дарга Гамболттой уулзж байна. Танд өдрийн мэнд төргий. Танаа энэ Батсүмбэр сум хэдэн он байгуулагдсан? Ямар сайхан үүд түүхтэй сум бэ? За манай сум 1924 онд анх одоо байгуулагдсан. 2024 онд одоо удахгүй 100 жилийн өн одоо төгсөж байгаа юм ус. Ууган сумын нэг Монгол улсын. За 243.1 мянган км одоо нутаг дэвсгэртэй нэг 56.6% нь ойн сан бүхий юм одоо сум. За манайх Батсүмбрийн одоо сангийн аж ахуй гэдэг байхад бол Улаанбаатар хотыг сүв цагаан эдээ төмс сүмсний нөгөө одоо бүрэн хангаж ийсэн ийм одоо томоохон сангийн аж ахуй нэг. За мөн одоо манайх эртний одоо хүнийгийн үеэс ахуулаад түүхт урсгал их болон сайхан түүхт газруудтай. За одоо манай энэ сумын төвийн урдхан байдаг одоо мандал хайрхан гэдэг энд бол одоо сүүлчийн бог таам маань ирж бас мандал өргөж энэ дээр одоо даншиг наадам эдэр зохион байгуулж ирсэн. Түүний өвөрт нь одоо 6 төрлийн хүний эрүүл мэндэд одоо тустай юм одоо аршаан гихмит байгалийн одоо сайхан үзэсгэлэнд газрууд ихтэй. За уул уурхай юм одоо ороогүй юм одоо сайхан мал аж ахуй газар тариалан аялал жуулчлалыг одоо ингээи 3 чиглэлээр одоо хөгжүүлэхээр бид хүмүүс зорж байгаа юм сум байгаа. За манай сум нийт нэг 7200 хүн ам одоо амьдарч байна. За төр оршин суугч уу одоо орчтойгоо нийлээд нэг 13000 хүн амьдарч байна. За олон улсын одоо төмөр зам болон дид үцс одоо нэлээд сайн одоо хөгжсөн. Улаанбаатар хотоос нэг 2 уулын одоо гүнтийн замаар бол нэг 50 гаруй км. За 50-аас нэг 75 км юм зай дорштог. Ийм одоо зах зээлтэйгээ нэлээд ойрхон ийм одоо сум байнамаа. Манай сум засаг захиргааны дөрөн одоо нэгж дүүн багтай. За нэг сум дээрөө бол одоо нэг жижигхэн сумын хэмжээний нэг 9 том тем суурингуудтай. За манай одоо төвийн баг гэхэд 3000 гаруй хүн одоо амьдарч байгаа. Ийм одоо сум байна. Батсүмбэр сумаас төрөн гарсан ямар сайхан алдар суутангууд байдаг вэ? Бас хуучин одоо Улаанбаатарыг сүүгээр хангадаг олон томоохон фермүүд үйл ажиллагаа явуулдаг гэдэг утгаараа хөдөлмөрийн одоо баатруу, сайчуу маш их төрөн гарсан байдаг бах тий. Тий, манай сум чинь одоо хөдөлмөрийн 10 одоо 10 баатар, хөдөлмөрийн баатар. За энэ нөгөө газар тариалан болон энэ мал аж ахуй ялангуяа одоо сайлчин юм хөдөлмөрийн баатрууд гэхтээ тэднэрээ бид бүхэн бас бахархдаг 20 гаруй одоо улсын аваргууд одоо тухайн үед одоо төрж исэн. За түүн дотроо бас манай гэр бүлийн одоо 3 одоо хөдөлмөрийн баатар байдаг. За тэдний мэн одоо бас ногоогоо одоо тарьж уруулж исэн гаагаас авах одоо хүнсний ногооныхоо хэмжээгээр одоо баатар ахаа одоо болцлыг хангаж исэн домок 7 га гэдэг одоо байгаа. Тэрэн дээрээ бол одоо түүний шавнаар өр хүүхдүүд ингээ үргэлжлүүлээд одоо ногоо тариад энэ үргэлжлүүлээд одоо залгамжлаа явьж байгаа. За Батсүмбэр сум маань сүүлийн жилүүдэд хийгдсэн ямар сайхан бүтээн байгуулалтын ажил байдаг юм болов? Ард иргэдийнхээ одоо аятай тухтай амьдрах нөхцөлийг одоо хангах чиглэлээр тий ямар сайхан одоо бүтээн байгуулалтын ажлуудыг хийв? За сүүлийн одоо 3 жилийн хувьд бол манай сумд бол нилээдгүй хөрөнгө оруулалтуудыг бид бүхэн бас чиглэл чиглэлээр одоо бас татж байна. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар аймгийн төсвийн хөрөнгө оруулалт сумын за тэгээд энэ жилийн хувьд бид бүхэн өнгөрсөн одоо 2-3 жилдээ бол нийгмийн хариуцлагын гэрээ гэдгийг одоо аж ахуйн нэг дэргэдтэйгээ байгуулахдаа одоо сумын одоо тогтчлолд ялангуяа сумынхаа нийгмийн байгууллагуудын одоо тогтчлолд үйлчлэгийг сайжруулах за олон улсын байгууллага олон улсын байгууллагын одоо төсөл хөтөлбөрт одоо хамрагдах тэрний тулд бид бүхэн бас холбогдох газруудад төсөл хөтөлбөр төсөл бичиж одоо явуулах чиглэлээр нилээдгүй одоо хөрөнгө оруулалтыг хийж байна. За энэс дурдсан бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаа 8.1 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалт энэ дотроо бол энэ манай сум 1300 гаруй хүүхдтэй. За 750 гаруй хүүхд одоо сургуулийн өмнөх боловсрол уу одоо цэцэрлэг тамруулах юм шаардлагатай байдаг. За энэний нэг
одоо хангахын тулд дотоор байранд бол 280 гаруй хүүхэд одоо орох юм шаардлагатай. За энийг бид хүмүүс 2015 онд 120 хүүхдийн, за 2018 он 19 онд одоо 160 хүүхдийн одоо дотоор байр дотор одоо амьдрах нөхцөлийг бүрэн хангасан, дотор одоо бүхэл зүйлийг одоо хангасан юм сайхан байрыг төсөөн хөрөнгө оруулалтаар. За энэ жилийн одоо хөрөнгө оруулалтаар 920 хүүхдийн хичээлийн одоо шинэ байрыг улсын төсөв хөрөнгө оруулалтаар, за аймгийн хөрөнгө оруулалтаар 122 сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийгдсэн. За энэ дээр бол одоо бэлчээрийн хотод, за сумын төвийн одоо сүүлийн одоо захим хотод мөн одоо гэр төслүүд гихмичлэн, за мөн сумын одоо төсвийн хөрөнгө оруулалтаар 388 сая төгрөг, за нийгмийн хариуцлагын гэрээний хүрээнд 114 сая төгрөг, 127 сая төгрөг гихмичлэн нийтдээ бол өнгөрсөн онуудад бол 12.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийжээ. За би дөхөн бас нутгийн нөө уугуул иргэдийг болон одоо төгсөгчдийн одоо энэ сайхан хүчийг одоо нэгтгэхийн тулд би дөхөн өнгөрсөн жилээс төгсөгчдийн одоо Бацсанбүр сумын сургууль төгсөгчдийн одоо тэмцээн уралдааны зохион байгуулж энэ жил хоёр дахь удаага хийсэн. Энэний хүрээнд би дөхөн төгсөгчд маань бас сум орныхоо энэ нийт эзэмшлийн талбай тогтоох, за мөн шаардлагатай энэ дотуур байр, соёлын төвийн одоо тоног төхөөрөмж хэмжлэн бас бидэнд бол бас нилээдгүй одоо зөвлөлүүдийг хийж өгчээ. За нийгмийн хариуцлагын гэрээний хүрээнд бид бүхэн бас аж ахуй нэгжүүдтэйгээ зөвхөн одоо юу биш, өөрсөндөө одоо жилийн эцэст нийгмийн хариуцлага ухамсарсан аж ахуй нэгжүүдэд бид бүхэн шалгуулдаг. Энэ үрээнд бас манай аж ахуй нэгжүүд маань сонтойгоо хамтрах хэд бүхэн маш их одоо сайжирч байгаа. Бид бүхэн одоо зөвхөн улс аймгийнхаа одоо төсвийг хараад байхгүйгээр энэ томгийн газрынхаа одоо дотор тогтцолт, за сургууль цэцэрлэгийнхээ одоо цэвэр бохир усан толбох, багийн одоо цэцэрлэгийнхээ одоо цэвэр бохир усны асуудлыг шийдвэрлэх хэмжлэн юм хөрөнгө оруулалтыг бол хийж гэн. За мөн одоо ард иргэдийнхээ аюулгүй байдал одоо гэмтэргээс урсан сэргийлэхүүднээс гудамжинд одоо камер жуулалтыг хийж гэн. Мөн одоо сургуулийн цэцэрлэг, багийн цэцэрлэгийнхээ одоо бүх гадна дотн одоо камер жуулалтыг бүрэн шийдэж өгдөг хүмүүс шийдсэн байгаа. За мөн одоо төсвийн болон байгууллагуудынхаа одоо гадна шиний одоо гэрэлтүүлэг, мөн одоо төв замын гэрэлтүүлэг, за тэгээд одоо гудамж талбайгаас иргэдийнхээ хүчээр иргэдтэйгээ нийлж хагаад гудамжаа гэрэлтүүлэх энэ ажлуудыг эхнээс нь хийж гэн. Мөн одоо хүүхд тогчдуудынхаа ая тухтай өнгөрүүлэх үүднээс одоо энэ хүүхд залуучуудын тоглоомын талбайгаа бид хүмүүс тогтжуулж тэнд одоо усан оргилуур, мод тарих, за одоо сагсны талбай гэх мэтлэн одоо зөвлөлүүдийг шатраатай ингээд төлөвлөж хийж байна. Бас нөгөө улсын төсөв, зураг төсөвт нь одоо хийгдсэн одоо тэр өнгнөөс гадна одоо сүүлийн интерьер одоо зэргийг одоо бас манай энэ гүйцэтгэгч компанитайгаа ярилцаж байгаад бас энэ сургуулийн заалны 123 сая төгрөгөөр бас заалны дээвэр, гадна талын бэ байрны одоо гадна талын басаадыг бас шинэ өнгө аяс оруулж ингэж янзлж байна. За мөн энэ жил баригдж байгаа 160 хүүхдийн дотор байрын маань энэ гүйцэтгэж байгаа компани бол одоо улсын төсвийн хөрөнгөөр баригдсан чанар муутай байдаггүй гэдэг зүйлийг бол одоо харуулж байгаа. Манай энэ одоо компани баян дөрвөлжид одоо компани гүйцэтгэж байгаа. Энэ компани маань бас сум орныхон тавьж байгаа шаардлага хяналт одоо тавьж байгаа зүйлүүд, за мөн одоо хүсэлтийг бас маш сайн хүлээж авч зөвхөн зураг дээр байгаа хаалга, зураг дээр байгаа өнгө юм байгаа гэхгүйгээр бидний одоо сандлыг хүлээж авч бас чанартай материалаар яаж улсын төсвийн хөрөнгө оруулалтаар юм чанартай барилга барьдаг гэдэг юм жишгийг бол одоо бас харуулж байгаа. Энэ дээр бол одоо бас нэлээд бид нар анхаарч энэ улсын төсвийн хөрөнгө оруулалт, аймгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа энэ зүйлүүд дээр бол орон нутгийн зүгээс маш сайн одоо хяналтыг тавьж ингээд ажиллаж байгаа. Мөн одоо хөдөөгийнхөө багийн сургууль цэцэрлэг сая энэ жил одоо өдлөг гэдэг баг дээр бас багийн төвийн байрыг асуудлыг бас аймгийн улсын төсвийн аймгийн хөрөнгө оруулалтаар шийдээд тэтгэгээ бас нэгдсэн одоо хаалалтан толбож ингээд багийн төв дээрээ бид хүн бас нилээд хөрөнгө оруулалт хийж байна. Мөн одоо цогц өндөр баг дээр иргэдийнхээ одоо чөлөө цэвийн өнгөрүүлэх соёлын төвийн одоо барилгыг бас өөрсдийн одоо яг л боломжоор шийдэж байна. За манайх чинь ойн сон ихтэй байдаг учраас ой хорийн төмөр, ахын төмөр нэлээд гардаг.
тэгээ хүн ам ихтэй юм сурсан одоо газрууд ихтэй учраас гал унтраах ханг одоо шинээр байгуулагдж байгаа. Эннийхэн одоо гал унтраах хангийн байрын одоо барих одоо барилгын тендерийг сая зарласан одоо энэ барилгын номертаа багтаач. За ингэснээр бас гал унтраах ханг байгуулагдсанаар манай сумын 20 гаруй одоо залуучууд сайхан юм одоо ажлын байраар хангагдаж байна. Мэргэжлийн одоо гал унтраах машин техник бүрх зүйлүүдийг ингээд цогцоор нь одоо шийдэж байгаа. Төв аймгийн Батсүмбэр сум маань одоо цаашдаа тийм ээ. Энэ нөөц болцсон дээр тулгуурлан за хууч одоо сангийн аж ахуй, перми аж ахуйгаа түшиглэн тэр сайхан хүний нөөц энэ сайхан өхөр сүргээ ашиглан цаашдаа энэ одоо Батсүмбэр сум маань хэрхэн аж хөгжих вэ? Хөгжлийн ямар одоо гаргалгаа байна? Тийм ээ? Бас төрсийн зүгээс одоо ямар бодлого барьж ажиллах юм бол энэ сум орнуудыг өшөө сайхан болох бай. Үүндээр та бас өөрийнхөө хувийн үзэл бодлоо хуваалцаач тийм ээ. Та бас энэ сум орнуудтай олон жил ажиллаж амьдэрсэн хүн байна. За энэ сум орнуудт одоо аялал жуулчлал тал дээр нэг юм хийчих юм бол энэ сум бол бас нэлээд сайхан болчихно. За одоо эчимцэн мал ичгүүд дээр нь ингээд өгвөл за одоо газар тариалан тийм ээ төмс хүмүүсийн нөгөө дээр нь ийм бодлого барих юм бол бас ингээд сайхан болчихно гэж их л юм харж бодож явдаг байх л та. За сумын хувьд бол ерөөсөө л одоо хөдөө аж ахуй газар тариалан аялал жуулчлал энэ гурваараа л одоо хөгжих боломж байна гэдэгөө бид нар харсан учраас энийг илүү одоо технологи нэвтрүүлэх шин одоо баг зарлалаар одоо яаж одоо энэ их ашигийг ашигтай өрхийн орлогод нэмэгдэх энэ байдал дээр бид нар нэлээж байгаа. За аялал жуулчлалын салбар бол манай дээр нэлээдэг одоо бас хөгжих юм юутай байгаа байгаль үзэсгэлэнт газруудаа учраас ялангуяа энэ дотоодын аялал жуулчлал одоо манай Улаанбаатар хотын иргэд маань одоо маш ихээр тавтахсан бүтээсэн нас бол одоо энэ автсан морсон толботоор аялал жуулчлалын одоо урсгал нь хашаа ирж байгаа. За энийг одоо сөрсөн одоо зөв бодлого одоо баримтлахын тулд бас бид өхөн энэ амралт аялал жуулчлалын газруудаа зөвхөн одоо гэр амралт байхаас илүү одоо цэвэр бохор нь одоо байгаль дээлтэй. За тэгээд амрагчдыг одоо тэр майхан бариад одоо бургасаар байхаас гадна тавтахтаа одоо байр сав барих энэ тал дээр нь мэдэр нэлээ шахаж одоо өгч байгаа. За ингэснээр бас энэ урсгал нааша ирсэн манай энэ өрхийн орлого нэмэгдэх бас их сайхан нааштай юм үзүүлэлт гарч байгаа. Яагаад тэгэхээр шууд одоо үйлдвэр зүгөө өгдөг гэсэн бол тэрийг нэмэн үртэг шингээгээд одоо цагаайдаг боловсруулах ийм одоо хандлага нэлээд нэмэгдэж байгаа. Энэ дээр үдэхэн энийг одоо дэмжиж өгөх. Ялангуяа энэ үдээчгийн чиглэлээр хийж байгаа жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих энэ хөнгөлтэй зээл хөтөлбөрүүдийг яг одоо энэ цагаайдаг боловсруулах тоног төхөөрөмж авах зэрэгт нь одоо сандуулж өгөх, холбож өгөх. За баг талбайгаас одоо их ургац авах. За газар тариалан гэж хэлэлт бол одоо энэ хүлэмжийн аж ахуй бол нэлээд одоо өрхийн хэмжээнд одоо өгжүүлэх тал дээр нь бид үхэн цом хөгжүүлэх сангаас болон бусад одоо аймгийн хөгжүүлэх сан зэргээс бол өрхийн үйлдвэрлэл хүлэмжийн аж ахуй хүнсний ногоо ялангуяа хүнсний ногоо одоо тарихтай нэлийн одоо дэмжлэг үзүүлж явж байгаа. Цаашид бол одоо энэ үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний борлуулах энэ одоо гадаадаас орж ирж байгаа нэг импортын бүтээгдэхүүнийг л одоо засгийн газар одоо энэ төр засгаас энэ дээр нь анхаарах гэх юм бол яг иргэд одоо үйлдвэрлэлээ тэрийг борлуулах дээр бас нэлийн хүндрэл учраад байгаа. Ялангуяа нэг зуны цогт одоо манайч жилдээ 19.5 сая литр сүү Улаанбаатар хот руу одоо нийлүүлдэг. Энийн одоо борлуулалтын дээр л энэ гарч байгаа литр сүүний үнийг одоо нэмэгдүүлэх доктортой ойлгох. Энэ ногоо тариад борлуулах одоо борлуулалтын дээр бас нэлийн хүндрэл учраад. Тэгээ сая өчтөрхөн бас зургт харж илаа л да. Тэгсэн чинь Солонгосын одоо хүнсний бүтээгдэхүүний одоо нэлээд том одоо үйл ажиллагаанууд орж ирж байна гинэ. Тэгээ тэрийг хараад суучихдаа би сарамсч илаа. Одоо ийм сайхан эрүүл одоо хөрс шороотой, ийм өргөн уудын нутгтай юу л бол юу тариул ургаж болдог. Хүнсний ямар бүтээгдэхүүн гаргаж болохоор ийм ус вэжиж телевизийн мэдээгээр хүртэл одоо ингээл Солонгосын одоо олон төрлийн хүнсний бүтээгдэхүүнүүдийг Монголд худалдаалахар боллоо. Худалдааны
том ус салбар байгуулагдлаа гэж гарч байгаа нь надад маш харамсалтай санагдлаа. Тэ? Тийм. Энэ шиг энэ гадны солонгосын бол бүтээгнүүд сайн. Гэхдээ бол тэдний одоо хөрш ороо бол одоо олон жил одоо эргэлтэд орчихсан бас тэр байжмал нь бол манай одоо Монголын хөрш ороог бол ягаач гүйцэхгүй шүү дээ. Тэгэхэд л ингээд Монголынхоо энэ сайхан хүнсний бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлдээр анхаарал хандуулж хөгжүүлж дотоодын энэ үйлдвэрлэгчнэрээ хамгаалах бодлого барьж дэмжих бодлого барих байтал тэгээл дээрээс хаасайгүй л дандаа гадны хувцсан ч гадаадаас орж ирж идэг хүнсэн ч гадаадаас орж ирж идэг ерөөсө тэгээд өчтөр бас мэдээл харж хахад Трамп нь хүртэл одоо Монгол улс ерхийлэгчд та нар хүнсний аюулгүй байдал тал дээр маш их одоо алдаа тутагталд орсон байна аюулгүй байдал алдсан байна гэж манай улсын ерхийлэгчд Америкийн ерхийлэгч нь одоо зөвлөж инэхээр л ингээл ийм мэдээлүүдийг л ингээл олж авч харж үзэхээр л ингээл өөрөө ирэхгүй дотор ингээл юм бодогдох юм л та. Монголд одоо таавал энэ яг газар тариалан энэ мэдсмал ажхуу дээр одоо олон жил ажиллаж амжирсан үед Монголд хүнсний бүтээгдэхүүн өөрөөсөө эко чанартай хүнсний бүтээгдэхүүнээ дотоодын зах зээлээр хангаад боломжтой бол энэ зөв бодлого зохицуултаар гадагшны экспортлох зөндөл одоо гарц байж болно шүү дээ гэж би бодод байна. Таа энэ дээр бас ямар саналтай байна те? Тий, таны саналтай бас нэг байна л да. Энэ хөдөө аж ахуй мал аж ахуйгаас гарч байгаа бүтээгдэхүүн бол манайх чинь одоо бүрэн хангах одоо боломжтой шүү дээ Монгол улсынхаа одоо энэ гарч байгаа энэ малаас гарч байгаа түүхийд. За энэ газар тариалангийн төмс хүмсний ногоогоо бол бүрэн хангах бүрэн боломжтой. Хамгийн гол нь борлуулсан дээрээ ингээл намар одоо үнэн нав сумаал нөгөө тарснасаа нөгөө зардал нь их болоод ингээд энэ дээрээ л манайх чинь босч чадахгүй. Сая ингээл хөлөмж аж ахуй бид нар нэлээд шахаад ирсэн энэ манай нэг аж ахуй нэгж хоёр одоо солонгос авчрал энэ гүзэл зэнийг тариал ийм арттай одоо гэрээ хийгээл ингээд жилийн дөрөв үйлрэл одоо яг л нэг солонгосын савлгаатай бүгд тэрийг хийх боломж байгаа байхгүй тийш энийг л одоо манай төр засгаас жоохон яг одоо энэ сүү бүтээгдэхүүн төр хуус оруулж ирж байгаа хуураа сүү өдрөө одоо татварын өндөр болоод юм уу тий ингээд зохицуулт хийгээд өгч юм бол бас манай тэгэж газар тариалангийн салбар одоо босох одоо бүрэн боломжтой. За яагаад хүнсний ногоогоо манайх чинь жилээс тийч хүнсний ногоо тариал багасаад байна гэхэлэр одоо ингээл тарьсан одоо манчин төмс нь одоо зойрнд ингээ байж байгаа хэрэг. Дараагийн энэ яамнаас одоо юу гэдэг юм бэ? Гур мэдээлэл хангах хэрэгтэй байхгүй. За танаа бүс нутгийн төмсөд тарь танайх одоо лувнга манжинга ч юм уу тэ сонгоноч гэдэг юм. Манай монголч ус бие нэг дүүрэчтэй шүү. За энэ жил луун өстэй сайн байх юм байна гэл ташраа луун тарьчихдаг. Тэгээд сайн урах завсансан тэр нь борлуулалт байхгүй. Одоо муудад ус шинэ. Хэрвээ ингээд яг ингээд үнэхээр бодлоор ингээд дэмжиж өгвөл тийм мэдээлэлээр хангаад өгвөл. За би тийм хичнээ луун сайн байгаадсан би тарьж болохгүй юм биш үү? Би тэрний ор сонгоно тариул. Одоо бас ашиг тусын хүртэх юм биш үү гэдэг. Тэр энэ мэдээлэлээр энэ тариалнач ногоочтой бас тэг хөдөө ачаа газар яамдуудаас нь хангаж өгөх зүйтэй юм шиг байна тийм. Тэг өглөөгийн хойлоо ингээд цай уугаа суужсэн шүү дээ. Тэгэл ингээд далхан дээр сэр түрхэл идчихэж байгаа хөөхгүй. Нөгөө тэн мэдээж хэрэг одоо гадаадын сэр байгаа шүү дээ. Танах бол одоо ийм сайхан буган халуун гээд ийм гоё үйлдэл үнэ байна. Танад бол одоо магадгүй одоо сэр боловс хийх одоо үйлдвэрсээ яга байж болохгүй байж болно шүү дээ. Тэ? Ингээл ер нь Монгол бол масэр их богн хугацаанд олон зүйл дээр зүг бодлого барьж зүр бид нар өөрсдийнхөө гаднаас импортер хүнс авах биш өөрсдөө хүнснийхээ эрүүл бүтээгдэхүүнээ хэрэгэлдэг, цааш нь экспортлох юм боломжууд байж болохоор юм шаардаж байгаа байхгүй. Та нар шийдвэл одоо сумдаа сайхан амьдрахын тулд мэдээж хэрэг сум дээр ажлын байр байх хэрэгтэй. Ихэнх одоо олон сумаас бол залуучууд хот руу ороод хотын даац хэтрээд байгаа гол шалтгаан бол тухайн сум орнотод үйлдвэр, цех, боловсруулалт зүйл юусэн байхгүй. Малчтны хэдэл одоо тариалнч нь ерөнхийдөө малынхаа мах болон арь ширээ тий. Тэгэл одоо хөдөө аж ахуйс ялгаагүй ингээл үр будаа тариа төмсч гэдэг юм уу. Ингээл анх шатны л юм байгаа байхгүй. Зөвхөн хураалт хийгээл тэрийг цааш нь дамжуулдаг. Энэ сумууд дээр тэр эцсийн бүтээгдэхүүн бол одоо төмсөөр чипс хийж болж байна. Одоо хагас боловсруулсан төмс, төргөө олон зэрэг төмс гэх. Ингээл нэм үртг шингээгээд ирэв. Заавал нэг томоор хараална. Том үйлдвэр гэхгүй. Танаа сум дээр одоо ийм олон ингээд газар тариалан одоо мал аж ахуй түүхий хийдик ингээд одоо нэм үртг шингээгээд
олон төрлийн бүтээгдэхүүн гарах тийм нөхс болцоо сүрэн сүрэн байх шиг хартаад байна л да. Би гадны үнийн дээр авчихсан шүү дээ. Олон цэг үйлдвэрүүд байх боломжтой. Олон ажлын байрууд бий болох боломжтой юу? Энийг хэрхэн яаж одоо бодлогоор зохицуулж өгөөл цогцолтой бай. Тий, улсууд бол ер нь одоо зөвхөн нөгөө хадлангаар юу яадаг болоо шүү дээ. Зөвхөн хадлан, байгалийн хадлан хүлээгээл тэгээ сүүг нэмтгий хардаг байсан бол одоо манайх өөрснөө одоо малынхаа сүүг нэмэгдүүлэхийн тулд манай өрхүүд ямар одоо орго мол юу тариул одоо энэ сүү нэмэх үү? Тэ одоо яг нөгөө ферми зарчим руугаа нилэн одоо ингэ орж ийн. За гарч байгаа сүүгээ шууд үйлдвэрт өхөөсөө илүү нэмээ өртөг шингээж заавал бас нэг арай илүү өртөг өндөртэй өрхөө орлого нэмэгдэх ийм зүйлүүдийг бас хараад энэ ажлыг одоо яг ингээл манай одоо нэг хоёр суур нь болоо яг эхэлсэн. Ингээл өрхийнхөө төвшөнд л өрхөө хийж байна. Тэрийг үйлдвэрлэл оруулах юм тий. Тэрийг одоо яг энэ үйлдвэрлэл одоо тэр нэг хөнгөлтэй зээлэр тэр нэг тоног төхөөрөмжүүд ааруул атаах одоо машин техник ийм юмнуудын одоо аваал ингээд өгөх юм бол бас манад бол нэг жоохон дэмжээд өгвөл манай ард иргэд бол маш ажилсаг л да. Энэ төв аймгийн Батсүмбөр бол одоо устдаа жишг ийм одоо бүр тий жижиг дунд одоо хүнсний чиглэлийн үйлдвэрлүүд төгссөн маш их одоо ард иргэд нь хангалуун сайхан амьдрах болцсон байж болох юм байна. Яг би тэгж хараад байгаа байхгүй. Дээрээс нь одоо аялал жуулчлал танад бол одоо тий дээрээсээ л одоо энэ олон сайхан баян бууралч гэдэг юм уу олон сайхан амралтын газрууд байна. Дээрээс нь одоо цагт маш олон амралтын газар шинээр бий болж байгаа. Үүнийгээ дагаа дотоод гадаад маш их одоо бас аялал жуулчлалын юм тий хөдөлгөөнд орж байна. Ингээл ингээл салбар салбараар ингээл маш сайхан хөгжих ерөөсөө юу хотод амьдрсан сэлвийн сумда бүгдээрээ гоё хаагуусанд тийм ээ гоё орчинд ийм гоё байгаль дундаа гоё амьдрах ийм л одоо дүр зураг миний нүдэнд буугаад байгаа байхгүй юу? Тийм боломж байгаа тийм ээ. Байгаа бүрэн боломжтой. Манай одоо сумын Улаанбаатар хот руу одоо энэ шилжилтийн үед одоо бас ажил төрөлгүй бол Улаанбаатар хот руу ажиллаж амьдрах гал явсан. Манай сумын одоо бас уугуулын иргэд маань сум руугаа буцаж ирж амьдрах. За энэ дээр одоо бас аж ахуй эрхлэх ийм урсгал нэлээд одоо ихсэж байна. Тийм учраас тэдрийнхэн одоо яг ирж байгаа тэр үеийн цагаан дэмжээл ингээд өгөхөд бол бүрэн хангалуун сайхан амьдрах боломжтой. Ялангуяа одоо манай сумын иргэдч хашаандаа одоо халуун ус эдрийг бол өрхийнхөө хэмжээнд одоо энэ сүлийн технологийн нэвтрүүлэх энэ зүйлүүд маш одоо нэвтэрч байгаа. Энэ дээр бол бас нэлээд одоо ялангуяа нийгмийн байгууллагуудынхаа одоо энэ дотроо одоо цэвэр бохруусан шийдсэн энэ зүйлүүд гэдэг чинь ингээд дэвшлийн одоо яг өдөөгөөд гэх юм бол их сайхан амьдрах юм ялангуяа өрхийн тариалт манад бол нэлээд нэмэгдэх хандлагатай. За амьдрахтаа сайхан ингээд сайхан одоо башинд сайхан одоо хашаа хорогоо тогтжуулах. Энийгээ бид хүмүүс нэг жилийн эцэст одоо жил болгон экошоо гэдэг бүх иргэдийн хаан өрхийн дунд одоо уралдаан зарлаад тэр жилийн эцэст дүгнээд ингээд одоо тэрийг бас нэлээд сурчлалны үгээр бол иргэд маань нэлээд одоо өөрсдийнхөө өрхийн орлогыг одоо нэмэгдүүлэх тий тэр өрхийн тариалтаараа төмсөнсний ногоогоо одоо өөрснөө ингээд бэлтгээд авчих юм одоо бүрэн боломжтой нэлээд одоо агц гарч байгаа юм тий.